Түрүү ажилда би ажлаа дараад жанзаа гарсан учраас өнөөдөр влогтоо жоох цахилгуутыг шийдлээ. Та нар мэдж байгаа ASMR гэд хүмүүс хоол идэх, чимээгүй ярих, янз бүрийн чимээ дуургах. Гэх мэдчихлээ. Янз янз юмнаас чимээ гаргана. Тэрийг үздэг хүмүүс маш их тайвшралыг мэдэрдэг юм байна. Тэгээд би ASMR-ыг судалж үзээд өөрөө бүр сүлдээ тэрэнд амар дуртай болоод ялангуяа хоол иддэгт нь маш их дуртай болсон. Тэгээд би өнөөдөр ягаад би хийж үзэж болохгүй гэж туршиж үзмээр санагдаад. Тэгээд бас ингэж яах ярих нь тархийг амраахаас гадна сонсож байгаа хүний тархийг амрааж ядаргааг нь тайлдаг гэдгийг судлаач тогтоосон байна. Дэлхийн сая хүмүүс ASMR гэдэг бичлэгийг сонсдог юм байна. Би хүртэл өөрөө нэг сонсогч нь болсон. Three hours later. One hour later. arasında ile За ингээ бид нэр өнөөдөр Киронаруу явах гэж байна. Та нарт гоё туйлын тавья үзүүлнэ. Манай Монголоос хин ирснийг харуулъя. За манай Минхот Болроо хоёр маань ирсэн. Цагтаагийн эгч нь ирсэн. Хүмүүс тэгээд зөхгүй. Жижигхэн цагтаад яваад л цагтаагийн эгч нь. Нөө хошин шогийн нөө. Чамаг амар ингээл игж ихэд чамаа шишэг яа тогтоог ихчнэ. Яг хүний одоо сэтгэл хөдлөлийн хамгийн дээд хэлбэр бол инээд шүү. Инээдэн бол ерөөсөө хорт хавдрыг хүртэл имжлээд шүү. Үзэгчтэй. Төвшөө их хата хоёрыг одоо төрүүлээ явцсан битээр одоо араас нь юмаа бэлдээ явжээ. Одоо тэгээд ингээ Киронаруу хамт явцгаая. Бид дөрөв туйлын туяаг үзэхээр зорж 14 цагийн аялалд өдөр шөнөгөө тагсан. Туйлын туяа гэж чухам яг юу юм бэ гэхээр нарны толбнууд 11 жил болоод тесэрч дэлхийг чиглэх явцдаа нарны шуурга нь соронзон оронтой мөргөлдснөөр туйлын туяаг үсгдэг юм байна. Ногоон өнгөтэй туйлын туяа газрын гадрагаас 100 км орчимд үзэгддэг бөгөөд ихэнх тохиолдолд ажиглагддаг. Харин ягаан өнгөтэй туйлын туяа газрын гадрагаас 200 км орчим үзэгддэг учраас мөн л их их тохиолдолд бас хүмүүст харагддаг. Улаан өнгөтэй туйлын туяа газрын гадрагаас 500 км орчим өндөрт үзэгддэг учраас хамгийн ховор үзэгддэг юм байна. Туйлын туяаг үзэхээр маш олон аялын баазууд бий болсон байдаг. Зөвхөн туйлын туяаг үзэхэд бол фото зурагчид, олон аялагчид, сонирхогчид, мэрэгчлэлтнүүд маш олон төрлийн хүмүүс тийшээ өвлийн цагаар аялыг зорж очдог байгаа. Ер нь бол туйлын туяа хит их одоо эрчимтэй байх нь эфирт соронзон шуурга үсгээд радио хэрэгслийн химийн ажиллагаа алдагдана, луужингийн заалт одоо гажин гэмшлийн альтрон бүр хэлсэн онгоц одоо зүгчигээ GPS-ээр хүртэл алдах, онгоцны төхөөрөмж одоо унтрах хүртэл аюулт гамшиг зүйл тохиолдох магадлалтай. За одоо бид нар туйлын туяа ямар амжиж харагдсан бэ? Ливийн бичиж хамаа. Туйлын туяаг харахсаар маш гайхадаар ивчээд байд. За бид нэр одоо туйлын туяаг үзэж байна те. Чам таалагдж байна араа. Гадаа юм бүхэн юм бэ? Одоо тий шивэдийн бүр хамгийн хойцыг хойд туйлтаа бүр ойртож ирж байна. За Норвегтэй бас хилэлдэг. Энэ газар нь одоо ирж байна. Тэгэхэд энэ шиг бол тас харахгүй болох тусам энэ бол харагддаг юм байна. Оо шууд харагдж байна араа. Ногооныг харж байна уу? Оо! Хуяа нүдэн дээр өнгө нөрчлөгдөж байна. Ингээд энэ яа. Тий. Хуяа гоё нэ. Тэнгэрл. За тэр хойно. Ямар гоё. Хойно байна. Оо ямар гоё юм би нарачи. Камерын дээр альтаа бичихгүй байна гараа. Харин харагдаж байна уу? Харагдаж байна. За ингээд тэнгэр дээр. Энэ одоо хойд хэсэг буюу Шведийн энэ хойд хэсэг дээр тэнгэр дээр ийм гоё туйлын туяа гарсан. Энэ юусэн минут секундын зайтай ингээд хэмжээ нь хэлбэр нь өөрчлөгдөд ингээд дөнгөс анаа харахад л энэ яг нохоо хэлбэртэй хэсэг болно. Тэгсэн чинь энэ ямар шинэ миний нүд бүгдийг харж чадаад хаад энэ камер чадахгүй байх юм. За энэ хэд мэн зураг авах гээд бүр яагаад туйлын туяа олцсон дээр гялцсан дээр. Али би энэ барьж яах вэ? За зургийг болох гээд Энэ шүү дээ тэр нь. Камераар яаж харагч ин харах вэ? За камераар ингэж. Чи миний камер. За сая би зүгээр нь хальт амж үзсэн. Ингэж. Вау! Харагдчихээн. За одоо бүр өргөн өнцгөр ингэж харагдана. Хөөх энэ бол зүгээр хаа. Унаач юм уу? За ботоогоор дарахаар ингэж харагдчихээн. Энэ видео. Видео юу? Энэ ганц 2 секунд видеоч. хамгийн хойтлын бүс Керона буюу хойд туйлтай тун ойрхон. Одоо бараг л хойд туйл дээр ирчлээ. Тэгээ өчигдөр шөн жөнгөөл туйлын туяаг тун сайхан харлаа. Тэгээ одоо өглөө нар мандаад өглөөнийх нь цайг уучаад одоо Керона хотыг үзэхэр төв рүү нь явах гэж байна. Бидний бус хотелийн машин байна. Тэгээ энэ бас нэг блогч шинэ блогч өөхөн. Одоо хурмын аяллаа. Шинэ блогч байна. Шинэ блогч эмэгтэй бидэндээ нэгдсэн байгаа. Давхар өөдөөс блогоор зөө байдлаа хийгээд байгаа юм шүү. Танарчаас блогоо хийж байгаа юм. За бидний төрөлсөн машин бол энэ байна. Тэг анх удаага шивэдий бойлбод одоо унж сууж үзлээ. Суухан ч өмнө сууж байсан л да. Унж үзлээ. Тэгээ болов чинь ингээд жоохон гişэхээр бензин амир идэд идэм шүү манай. Энэ бас ер нь жоохон иддэг юм билээ тий. Тэг ховлоход гэдэг. Хэд мотортой болж хүч багтай санагдлаа. Тий. Хүч багтай санагдсан. Жижиг мотор. Тэг за энэний бол урт авгаас сэвтэй анханаас өгсөн. Тэгээд буцаагаад өгөхөд одоо этерм нэгэ харуулаад байна. Өгөн. Оо ямар гоё харагдж байна энэ. Стокгольмд ямар ч цаас байхгүй. Нэг удаа хамаагүй дулаахан байсан. Тэгсэн чинь гинт ч бол өвөл төрөөд ирсэн бас гоё. Яг хэд хоногийн өмнө лөө. 4 хоногийн өмнө лөө. Далаа ирэх дээрээ шалбаан дээр явжсэн шүү дээ. Тэгсэн чинь энэ хоёр одоо энэ ч өвөл хөөтөө. Энэ хоёр маань одоо 7 хоногийн дотор жилийн 4 өдрөд үзэж байна. Онгоцны бодол дээр ирчлээ. Тэг бид хэд онгоцны билетнээс гасан байсан. Ахтар. Тэгээд бидрийг юу ч хүн биш гэж үзсэн. Хүний танаас хэлсэн. Одоо бид нэр энэ машинаа буцаад хэрэглэхэд онгоцны бодолцоо. Бид юу ч зэрлэг туйлын тавь үзэх байсан. Өчтөр орой үтсэн. Өчтөр 13 нийт 14 цаг явлаа. 13 цаг лөө. 13 цагийн аялал. 13 цаг машинаар явж шөнийн 3 цагт ирээд тэгээ янда бодлоо ханаад өглөөний цай уугаа тэгээ буцаанаш ирэлтгээл дарчих. Тэгээ одоо буцаас таглаа. Керон энэ хавьд бол яг манай нөгөө яг аюутаа харсан чи ингээд нөгөө эрдэнчиг харагдаад их аюут том дисний үйлдвэр, төмрийн үйлдвэр байгаа. Маш том төмрийн үйлдвэр гэдэг юм байна. Хятад тэнэгтчихэв. За бид нар одоо Стокгольм руу нисэх гэж байна. Орон нутгийн онгоц яаж нисдгийг одоо Яруу дотор энэ Улаанбаатартай охин харуулна. За ингээд гадаа бол аргагүй хойд туйлын хэсэгт ирсэн байгаа юм байна бид. Гадаастай амар шуурхтай. Төө одоо ч хойцвол ийм байна. За хүмүүс нь ингээд энэ онгоцоор бид явах юм байна. За ингээд Шведийн хойд хэсэг баяртай. Сайхан байлаа. Өчигдөр шөнийг сайхан өнгөрүүллээ. Маш богино хугацаанд сайхан зүйлийг байгалийн сайхан үзэгдлийг гайхшруулж бидэнд үзүүлсэн маш их баярлалаа. За манай хоёр маань бас тавцаад лого хийгээл зүгээр. Амралтынхаа өдрийг ашиглаад. Тийм амралтынхаа өдрийг бас ингэж ая тухтаа өнгөрүүлж болох юм байна. Шинэ явна ирэхгүй. Таньд. Гэтэ яванда дулаан. Хоёр наадтай юм. Тийм биш. Юусоо? Аа дөрөвсэй. Битэр 4E. 4E. Яасан гинэ? Ямар мэдрэмж өгсөн гэж байна шүү дээ. За. Хүүтэнд гадаа гэж онгоцсондоо одоо амаа уурсавсаар. Тийм. Онгоцны хөвөлөө. Онгоцны хөвөлтэй нэгээд хаалга онгоцоо нэг хийгээд. Тийм. Харахгүй туйлын онгоц юм хөлтөнд дээр. Цэлэгдсэн. Бадрат цэлэг. Видеон дээр аа. Харахгүй. Одоо хэлэх машин. Одоо. Хацнаа. Гэнэ шамтэр өгчих гэдэг. Хаваад дээч нааг жисэн баг. Ийм төл